баярлаа. Энэ хууль дээр би зөвхөн нэг эргэлзээд байгаа юм. За, хүний эрхийн үндэсний комиссийн үйл ажиллагаатаа давхцаж байгаа юмнууд байна. Тэр хүрээн зохицуулах болох байсан баг. Хүний эрхийг хамгаалагч гэдэг чинь өөрөө хэн байх юм бэ гэдэг асуудал чинь энэ дээр дэндүү өргөн үрэтэ болцсон юм билээ л дээ. Тэгээ яг одоо хин энэ хүний эрхийг хамгаалагч мөн гэж хэлэх юм гэдэг чинь хүртэл одоо бас энэ хууль дээр байхгүй юм билээ. Тэгээ тэмцэж байгаа өнгөд байвал хинч байж болохоор тэгээд их өргөн хүрээтэй эрх олгочихж байгаа шүү дээ. Тэр хүний эрхийг хамгаалагч гэдэг дээр чинь. Тэр одоо жагсаал зөвсөнд оролцож байгаа бүх хүнд хүний эрхийг хамгаалагч болоод явчих юм уу? Тэрэн дотор одоо энэ нь мөнгө тэр нэг байгуулагдсан хорооны хэлэх юм уу? Энэ чинь тийм нэгэн боловсруулалтын хувьд бол учир дутагдaltaа хууль орсон юм билээ. Тэгээд хэрвээ одоо би бол одоо хэлчих хэсэг бол дэмжихгүй байна. А зүгээр ингээ хэлчихдэгээр болвол ажлын хэсэг дээр энийг нэгэн сая ярьж ингээд гарахгүй бол энэ хуультай холбогдлоо олон хуулийн зөрчлүүд бол бас байна. Тэр энэ хүний эрхийг хамгаалагч гэдэг нөхрийн тэр эрхэн дотор бол бас нэлээд бус туйлуудтай зөрчилдсөн юмнууд бол орцсон юм билээ. Тэгэхээр энэ минийгээ зохицуулах асуудал байна. Тэгээд цаашдаа хүний эрхийн үндэсний комиссаа яаж явуулж явах юм гэдэг юм. Энэ хоёр чинь хоорондоо холилдож байгаа юм шиг лээ, хороогоороо дамжаад. Их митийн хуулийн төсөл хэрвээ дэмжигдвэл энэ дээр нэлээд анхааралтай, нэлээд ажил хэрэгч ингэж хандахгүй бол замбрааг нэг тийм байдал руу бас хөтлсөн хүний эрхийг хамгаалагч гэдээ ингээд бүр бужигнуулсан цагшлал цуглаан байнга зохион байгуулдаг нэг ийм юмнууд мөнгөтэй хүний карманы хамгаалагч гарч ирэх үү гэдгийг одоо би бас болгоомжлж байгаа учраас хэлийг ингэж бодож байна. За, баярлалаа. За, хоёр дэмжихгүй хоёр